Сурвалжлагыг нийслэлийн ерөнхий боловсролын 2 дугаар сургууль дээрээс мэдээлэл хүрэхэд бэлэн болж байна. За, Сүхбаатар дүүргийн хувьд нийт ерөнхий боловсролын сургуулиудаа мөн цэцэрлэгүүд камер жуулахаар болвол ажилдаа орчихсон. За, эхний ээлжнээсээ бол үр дүнгээ өгсөн явж байгаа юм байна. 2 дугаар сургуулийн хувьд бол нийтдээ нэг 55 камертай гадна орчин, дотн орчны нийлсэн ингээд баг дунд дахлах гэсэн 3 сургууль нийтдээ 55 камертайгаар явж байгаа юм байна. 2 дугаар сургуулийн хувьд та бүхэн мэдчихэж байгаа замынхаа урд талд юм яг автоц замтай. Тэгэхээр энд бас гарцтай ингээд байж байгаа бох. Энд мэдээж камер хэрэгтэй, хүүхдийн нөгөө нэг зам тээврийн осол дөртөх эрсдлийг бууруулахын тулд камерын шаардлага байгаа. Дээрээс нь энэ сургуулийн гадна орчинд бас хүүхдийн эсрэг хүчирхийлэл гин тэргүүд бас бүртгэгддэг. Энэ бүхний сэргийлэхин тулд бол камер байж байгаа гэсэн мэдчихэж байгаа бох. Тэгээ бүгдээ Сквадр дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн урлын дарга энх болдоос бас тодруулга авъя. За, нийтдээ Сквадр дүүргийн хэмжээнд хичнэ сургууль цэцэрлэг байна. Одоо хідэн яг юм бүрэн камертай болсон байна. За, өглөөний минь дүргийа. За, Сүхбаатар дүүргийн хувьд бол ерөнхий боловсролын одоо үйл ажиллагаа явуулж байгаа сургууль гэвэл нийтдээ ерөнхий боловсролын сургууль чинь 47 байна. 24 нь улсын сургууль байна. Аа, үлдсэн нь бол хувийн сургууль байгаа. Аа, сургуулийн өмнөх боловсрол цэцэрлэг гэвэл 64 цэцэрлэгтэй. Энэс 35 төрийн цэцэрлэг байна. 29 нь бол хувийн цэцэрлэг байна. Ер нь бол Сүхбаатар дүүргийн гимтэргээс уршин сэргийлэх салбар зөвлөл гэж байгаа. Манай хурал. Яг одоогийн байдлаар бол нийтдээ нэг 10 төрийн одоо ерөнхий боловсролын сургуулийн камержуудтай ажлыг бол бид нэр төсөв санхүүжилтийн шийдэд ингээд гаргаад бэлэн болсон байна. За, нийслэлийн иргэдийн урлаас нийслэлийн гимтэргээс урчин сэргийлэх зөвлөөс ч гэсэн ингээд юм аян өрнүүлж байгаа. Аа, энэ ерөнхий боловсролын сургуулийн нийт 43,000 хүн Сквадр дүүргэдэг тийм ээ. Гим талхад өртөхгүй баа, гим талхад өртөхөөс урчин сэргийлэх сая та үзүүлэлээ шнэ энэ замаар гарахтаа бас зам тээврийн бас өртөхгүй байх гэсэн энэ чиглэлээр одоо бид нэг ажлуудыг хийж зөвхөн камерын асуудал биш. Скул полис төслөгэд байгаа шүү дээ тийм ээ 2015 оноос эхэлсэн. Тэр төслийг бас нэлээд үр дүнтэй сайн болгох эцэг их багш нийгмийн ажилтан скул полис төслийг манад хэрэгжүүлж байгаа Монголын ерөнхий боловсролын сургуулийн багш нарын холбоо гэж байгаа. Тэд нартайгаа хамтарсан ийм хамтын ажиллагаа тийм ээ салбар дундын хамтын ажиллагааг хийж хэрэгжүүлэх шаардлагатай байна. Өнөөдөр энэ 2 дугаар сургууль Монголын ууган сургууль одоо баг 90 жилийнхэн ойн болох гэж шүү дээ. Яг уучлаарай. Гимтэр гэсээс одоо яг танаа дүүрэг дээр хүүхдийн одоо эсрэг хүчирхийллийн гимтэр, зам тээврийн ослын гимтэр гэн хэрэг бүртгэгдэж байна. Яг ба ковидын үеигээд хөдөлмөр саарсан толботой Монгол орон даяар бол гимтэргийн бууралт бол хайрцангуй буурсан шүү дээ. А гэхдээ мэдээж ингээ хөдөлгөөний эрчим дахиад нэмэгдэж байгаатай холбоотой. Тэр чинь нэг хүүхдийн аймнаас гэдэг бол нэг хүүхдийн айн одоо алтан үний аймнаас тийм ээ. Тэрнээс л бид нар сэргийлж явах ёстой. Тим зорилгоор л ажиллаж байна. Тэгэхээр энэ камерын ач холбогдол бас их шүү. Ер нь бол эргээтэр гимтэр гарсны дараач гэсэн хурдан илрүүлэлтэнд маш чухал нөлөөтэй юм байна лээ. Ер нь бол тэгээд энэ 2 дугаар сургуулийг бид нар бол яг жишг болгож сонгож өнөөдөр та бүхэнд мэдээлэл өгж байгаа. А эхний ээлжинд бид нар одоо жишээл ерөнхий боловсролын сургуулийн сургууль 47 байна гэж байна шүү дээ. Тэрнээс 25 төрих. Эхлээд төрийнхөө одоо ерөнхий боловсролын сургуулиудыг бүрэн камержуулаад ингээд дуусмаар байна. Энэ явган ууны гарсан ч гэсэн камержуулаад ингээд бүрэн дуусгалт. Одоо эднийх төр дутуу байгаа нь энэ явган ууны камерын энэ гардаг энэ гарцыг нь бас системийг нь бас сайжруулах. Одоо яг энэ гэрлийн шан дээр л камер байж бол болж чинь шүү дээ болно л тийм ээ. Энийг нэмэхэд л болж гэнэ үү? Тэгжин тий. Эднийх баг ингээд дуусч байгаа бах. Аа, өшөө цаашаа хувийн ерөнхий боловсролын сургууль цэрлэг байна шүү дээ. Тэр эддээ бол би бас уриалж байгаа. Одоо тодорхой хэмжээний ашигт л үйл ажиллагаа явуулж байна тийм үү? Гэхдээ мэдээж бол босрал хүний гэгэрүүлэх тийм ариун сайхан үүрэгтэй байна. Гэхдээ тэр хүүхдүүдийнхаа төлөө одоо байгаа камер одоо тэр орчноо эргэж хараач ээ. Нэмж сайжруулаач, нэмж суулгаач, нэмж суурлуулаач гэдэг юм зүйлийг ил ярьж энэ. Эхний ээлжинд ямар ч сан төрийнхөө сургуулиуд гээд дуусгаад авъя. Тий. За, бас 7 дугаар хороо яг Сквадр дүүргийн 2 дугаар сургуулийн хувьд бол 7 дугаар хороонд хариулагддсан юм билээ. Тэгээ 2 дугаар сургуулийн хувьд бас олон сурагчдтай бас ачаал ихтэй ууган сургуулиудын нэг аль аль хорооны хүүхдүүд ирдэг. Одоо зам тээврийн осол гэдэг чинь мэдээж харьяалын босч гэдэг юм аа жоохон зайтай байгаа сурагчд ирээд байгаа учраас энд бас юм ачаал үүсдэг шүү дээ. За, энэ 2 дугаар сургууль манд Сквадр дүүргийн 7 дугаар хороонд харьяал нутаг дэвсгэрт харьяалагддаг боловч одоо 6 7 8 дугаар хорооны хүүхдүүд бас хамрын тойрог сургуулиудаар хамрагдаж ингээд суралцдаг байгаа. Яг энэ чиглэл энэ метр ингээд маш олон чиглэлээс хүүхдүүд ирдэг. А тэгээд дээрэс нь манай энэ сургууль чинь нөгөө замтайгаа нэлээ ойрхон зам тээврийн осол гарах маглал өндөр. А тэгээд дээрэс нь одоо хүүхдүүд сургуультай ирэх явахдаа ямар нэгэн гэмт хэрэгт холбогдох маглал өндөр байдаг. Ийм учраас энэ камер жуулалт гэрэлтүүлэг гэдэг ажлыг ингэж хийж байгаа нь бол хүүхдүүдийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх тал дээр маш одоо сайн төхөмтэй ажил болж байгаа л гэж хэлж байгаа. Тий. За, бүгд нэр сургууль руу орох уу? Сургуулийн захиралтай бас орж уулзъя. Сургуулийн хувьд за яг энэ үүдэн дээр
Ааха. Одоо яг school college төслийг Скватер дүүрэгт хэрэгжүүлэхээр энэ байгууллага одоо манайта гэрээтэй ажиллаж байгаа. Хуучин нөгөө school college төслийг 2015 оноос хэрэгжүүлж эхлэхэд тэрийг бас одоо хариуцж ирсэн юм залуу Батуйг гээд. Тэр Батуйг маань ерөн сургуулийн эргүүлэн үйл ажиллагаа ямар явагдаж байна манай. За ихэд сургуулиудын эргүүлэн үйл ажиллагаа бол өнөөдрийн байдлаар бол анх хэлсэн хэвээрээ хивэнд одоо үргэлжлэл идэвхтэй явж байгаа. А өнөөдрөөс Цхватад дүүрэг дээр бид нар яг онцгойлоод хүүхдийн орчинд гэрээлэн үйл ажиллагааны явуулсны хүрээнд сургуулиудын нэг үйл ажиллагаа илүү идэвхжиж за нэг арга зүйн зөвлөгөөг бид яг дүүрэгт нь тусгаалсан үлж байгаа болохоор хүртээ хэмжээний илүү байгаа. За хяналт шалгалтаа зохион байгуулж байна. За одоо ирэх сард одоо 10 сар гарангууд бид нар сургуулийн орчинд дэлгүүртэй физик тоглоомын газар гинтергээс урсан сэргийлэл шиглэлээр хяналт шалгалтаа зохион байгуулахаар төлөвлөсөн байгаа. Ер нь бол одоо дээрээс нь сургуулиуд дээр нэмээд бид нар цэцэрлэгүүд дээр эцэгхи эргүүлгийг бас тодорхой цагаар зохион байгуулж оролцож байгаа. Энэгээр бас давуу энэ жилээр бас одоо Цхватад дүүргийн мастын онцлог ажил гэж би бүхэн харж байгаа. За баярлалаа. За орой бүгдээрээ. За 2 дугаар сургуулийн хувьд нийтдээ нэг 55 камертай гэж ашиг байсан. Сайн байна уу захирал. За ажил нь өндөрөө. Тий, нийтдээ хичнээн одоо хүүхд танаа дээр сурч байна? Хэдэн камер байна? Одоо энэ камерын тоор нь хангалттай гэж та үзэж байна. За манайх энэ хичээлийн жил 21 22 оны хичээлийн жил 85 бүлэгт 3560 хүүхэд хичээлжээ. За багш ажилчид нийлээ 150 багш ажилчтай. За сургуулийн орчинд бол ерөнхийдөө бас хүүхдийн аюулгүй ажиллагаа, за хүүхдийн сурах одоо таатай орчин нөхцөл, за дээрэс нь гэмт хэрэгс орчин сэргийлэх чиглэлээр дүүргийн хайргийн хурал, за бас бусад холбогдох сагдагийн байгууллагатай хамтарч бас олон төрлийн ажлуудыг зохион байгуулдаг гэж байгаа. За энэ хичээлийн жилд бол бас дүүргийн маань иргэдийн хурлаас шинчилж бас сургуулийн орчин одоо орчин үеийн технологи чимэдлээ бас цаг минутаар шинчилж өөрчлөгдөж байна. Манайх бол 2008 оноос хойш бол дотооддоо бас тодорхой хэмжээний үйл ажиллагаанд давуу тал байх сурагчдаа таатай нөхцөл үүсгэх одоо камерууд орчин нөхцөлийг тавьж ирчихсэн. Тэгэхээр шинэ технологийн шинчилтийн үед бол дүүргээс маань одоо бас 5 сарын үед бол үйл ажиллагаа эхлээ. Зуны хугацаанд засвар хийгээд ерөнхийдөө бас энэ батат камерын үйл ажиллагаа шинжилсэн байж байгаа. Камер хяналт нь хана байна. Камерын жижүүр дээр. За тэгээд дээрэс нь энэ жижүүр дээр манайх тодорхой хэмжээний юм өөрсдийнхөө хяналтын цэгүүдтэй нийтдээ сургуулийн гадаа дотоод орчин нийлээд байж байгаа камерудаар яг жижүүрийн хувьд бол тодорхой хэмжээний харах цэгүүд одоо сургуулийн баруун зүүн гэдэг чинь манайх урт талдаа баруун зүүн талдаа сурагчдынхаа зарчих орчинд бас жижиг хоёр хаалгатай байж байгаа. Яг тэр тодорхой гадна талын хаалгуудтай за тэгээд дээрэс нь уртлын яг багш сурагчид эцэгчүүд орж ирдэг хаалган дээрээ жижүүрүүд мань хяналттай. Байн хяналт нь энд байж байна. Энэ үеч тий. Аха. Тэр одоо энэ ягуу үний яг хойд одоо сургуулийн гадаад орчин болол айгүй аюулгүй орчин байх хэрэгтэй шүү дээ тийм ээ. Урдлын замын хөл байхгүй. Зам чин байж гээ. За энэ яг тодорхой хэмжээний хар юу ач өөрсдөө сонгоод харчиж болно. Одоо ягуу үний гарсан дээр гэж ахтач. За энэ камерын маань багтаам чадвар болохоор зэрэг тий. Нэг камерын бичлэг хэдийн хугацаанд хадгалагддаг вэ? А сар. Бүтэн сар хадгалагддаг. Энэ чинь нөхцөлд бол одоо 7-оос 14 хоног бол давтамжтай хадгалах. Сая бол хард хэсэг одоо толгой сэвч гэдэг юм уу шинжилж тогтоорсон гэж. Камерта босноос хойш юу асуудлууд дагсаж ирсэн үр дүн яа гэж өгч байна. Яг уу нийгмийн байдал одоо дэлхийн нийтийн байдал тийм ээ ковидтай холбогдуулаад сая бас 2 жилийн хугацаанд сурагчд манаас сахимар сургалтын үйл ажиллагаа явагдлаа. Энэ хичээлийн жил бол танхимын сургалт бол одоо яамнаас гарсан шийдвэр тогтоолын дагуу 5 сарынхаа зарчмаар ингээд явагдаж байна. Одоогийн байдлаар бол нөгөө нэг ангид 20-25 хүүхэд хичээлж байгаа учраас бол хүүхдийн тоо одоо нөгөө орох гарах гарцуудаа нийцсэн 8 хаалга байгаа чинь ордог гарц гардаг гарц чинь нөгөө нэг эрүүл мэндийн газрынхаа зөвлөгөө зөвлөмжийн дагуу. Тэгэхээр янз бүрийн гэмт хэрэг одоогийн байдлаар янз бүрийн асуудал за асуудал холбогдсон зүйл бол алга байж байна. Бид хэд өдөр болгон болон 7 хоногоор одоо нөгөө сургууль дээр бол хариуцлагын баг буюу ялангуяа энийг ахалдаг нэг хүүхэд хөгжил хамгааллын дэмжих баг ажилладаг. Энд дэр нийгмийн ажилтан маань хариуцаа 7-7 хоногоор яг энэ үйл ажиллагаатай холбогдсон юм удаа жижиг ажилтангаас болон жижиг багш нараас мэдээлэл аваад нэгтгээд ингээд тайлангаа нэгтгээд явдаг байж байгаа. За танд баярлалаа. За нийслэлийн ерөнхий боловсролын 2 дугаар сургуулийн хувьд бол нийтдээ 63 камертай баг дунд дахлах сургуулиуд байгаа. Дээрэс нь гадна орчноо харж хяндаг. За нэг камерын бичлэг бол нэг сар орчим хадгалагддсан юм байна. Тэгэхээр энэ бол өөрөө хүүхдийг хүчрхэглэлийн эсрэг хүчрхэлээс хамгаалах, дээрэс нь гэмт хэрэгээс өдчлэн сэргийлэх, замын хөдөлгөөнд оролцоход ч гэсэн аюулгүй байдлыг хангах зорилгоор тавилж байгаа. Скватер дүүргийн нийтдээ
47 сургууль 64 цэцэрлэгийн үед шатраатагаар ингээ камерж болох ажлууд үргэлжилнэ гэдгийг дүүргийн удирдлагууд бас хэлж байсан юм а. За анхаарлаа хандуулсан баярлалаа. Баярлалаа гана.